За сайн байна уу үзэгчдэ. Танин мэдэхүг хилээрээ. Орой тэ зөнгө телевиз үзүүлж байна. За өнөөдр бид Монголын түүх нэвтрүүлгийг үзүүлж байна. Бид Чингис хааны баг нас, ордуудын тугарыг эхлүүлэхэд бэлэн болоод байна. Дугаарыг болдын төвшөнд тулаг миний битэ хамт хөтлөгч судлаач доктор Билгүн. За баярлалаа. За хөүлэн минь цааг хэлсэн юм. За хэдүүл тайчууда Тэмүүжин хөөрө хор хөдөлдөг. За энэ дэр зохсон байгаа тийм ээ. За энэ одоо яг ингэдэ фургын ус гоожа төлөгний бит хүлжлээ гэдэг нэг таргуудад даарч байгаа штэ. За энэ бүрт чөний түүх гэдэг одоо энэ Инои асуу шаригийн ном дээр нэг санг гаргасан байгаа. За энэ бол Би бас нэг жоохон шүүмжлэл сонссно л да. Төхийг ингэж ярихгүй байж хэв ч гэдэмүү тийм ээ. Гэхдээ яг хөө зүгээр яг хөө нэг би өөрөө бас өөрөө зохиогоогүй эн чинь бас нэг судалсан болгон дээр минь бас нэг иймэрхүү ойлголтууд надад өгсөн болохоор тий. Чанд ядан бас нэг өөрийнх нь аргаар бас нэ ярьж байгаа юм сонсогчд маань одоо үзгчд маань одоо бас зөвөр ойлгороо. Тэгтэрээс би өөрөө хамт байгаагүй. Тохойд би төрөөгүй. Манай үзгчд таны цаг хугацааны машин суугаад эргэж очоод харчаад эргэж ирээ яриад байгаа гэсэн. Аа, бага юм тийм юм болсон тий. За бага ингэж ярихгүй ч гэдэм нь тийм ээ. За яг хөө тэр хүн болгонд таалагдах, таалагдах нь одоо асуудал тийм ээ. Гэхдээ энэ би өөрөө эний чинь маш их олон сурвалжаа би дурдсан штэ mm -hmm. тэр олон сурвалжийг дурджжээж тэгжээж гаргасан юм аа дан ганц нууц товчоогоор Монголын түүхийг хэрвээ харж байгаа бол энэ бол өрөөсгөл болно mm -hmm. аа маш олон судалгаа хийж ээж бүр 5 6-аас дээш ном оншижээж хооронд нь дү, харьцуулж дүгнжээж бас өөр нэгс нэг анализ оюун дүнэлтэ гаргах хэрэгтэй байх юм аа mm -hmm. Тэ <таймэхэн> юм болох зэрэг би тийм их ном уисэн гэхгүй надад байгаа бүр дуртай сэтвэ би түүхнэмээ ангид тийм ээ одоо олоод уншаад өөрөө судлаад ингэж бас гаргасан шүү тэрнээс чи би тэр үйд н байгаагүй бас яа тэрнийг бас нэг хэлмээр байна за тэгэд нэг ном уншчаа тууштай тэрэндээ итгэж болохгүй судлаач болгон өөр өөрөөр бичнэ тийм болох зэрэг хинж Одоо энийг өмчлэх хэрэг байхгүй тухайн үед нь байгаак болхоор өөр өөр ингэсэн тийм дүнэлтэд гарцсан байдаг. Тэгэхээр энэ дүнэлт болгоныг заримийнхийг нь бий өвдөж, заримийнхийг нь бий заримд нь бий таалагдж байгаа л одоо гүнээ хөлслөгч чийвэн уучлаарай гэж хэлмээрэн. Ямар ч лсэн тэгвээ энэ бол Монголын түүх. Энэ бол монголчуудын үе үеийн бүх монголчуудын зүрх сэтгэлтэнд өөрд бурханчлагдсан үлдсэн мөнхийн амьд агу хааны түүх. Тэгэхээр энэ агу хааныга чад ядан басна тийм ээ өргөх гэж би одоо зүтгэж байгаа судлаач хүн шүү тийм ээ энийг мань бас нэг ойлгоороо гэж байна. Маш ойлгох хэрэгтэй. Одоо нэг ном уншна гэдэг чинь түүний цаана бас төв хүмжийн судалгаа явьж байгаа гэсэн. Нэг төвч өөр хүн үзлэр гаргана. Үзлэрэ гаргана. Гэхдээ эн чин дахиад судалгаан дээр үлдсэн үнэлсэн байгаа гэх сүг тийм ээ. Тэгэхээр үнхээр Чингисааны төөх бол одоо дэлхий байлдсан дагуулны төөх бол хорвоо ертөнцө хүн төрөлхтний хамгийн том тийм ааш байгуултын тийм хүн төрлөختдөнд машиныг авчирж ирсэн төөх байгаа. Тий. Аа тэр онцолхороо энэхий олон судар бичигт тэмдэглэгдээд үлдсэн байгаа. Ян зэнзар үлдсэн байгаа тийм ээ. Аа манай манах нүүдэлчин соёлтой байсан болохоор зэрэг чийн зүгээр төр хятадуудын юм уу раомчуудын түүхэ тэмдэглэдэг арчлаас нь яг хаана байсан баг гэхдээ mm -hmm. яа харъггүй бидний түүх бүх дэлхий ямарсан хамарсан болохоор зэрэг mm -hmm. бүх тухайн үеийн соёл иргэншил хурсан болохоор мөрөө өвлдэцэн болохоор mm -hmm. энэ олон их сурулжаас авсан судалгаанууд дэр ингээ бас үнэлэгдээд ингээд бас явж байгаа юм шүү гэдэг үзэж байна ойлгохоч бас тунгааж бодороо гэж хүсье за за ингээд тааш шууд руу халтсан. Рашид хатыны бүтээл дээр аа хэрэл туугийг, таргуутай хэрэл туугийг их тийм өндөр биеттэй, ширүүн харцтай их тийм бүх байрийн тийм одоо тээ хэлбэртэй, биенийх нийлбэр нь байрладдаг баймар гэмээ тийм хэлбэртэй. Тийм хүн байсан гэж таргуудаа хэлсэн байдیں۔ Бас их ирэмгийн зоримог хүн гэж байдیں۔ Аа тэгэад манай хааны нөө юу лээ? Одоо зүгээр жоохон шогчилж ярих юм болов тийм ээ гол дөрөв эсрэх нэг юм юм байдаг гэсэн тийм ойлголт байхгүй эн чи тухайн үеийн бодит хунь шүү дээ тийм бас л өөрөө бас удирдах удирдахын хүн шүү дээ тийм ямар ч л өссэн амгаан хааны ач хүү хин гэдэг хатнаас нь төрсөн нь бас хоёр хатнадаа байсан амгаа аа аль нэг хатнаснаас л төрсөн аа тэрнээс нь төрсөнгөө зарим түүхчдээр бичсэн бол үгүй тэрнээс нь төрсөнгөө бас ингэ бичсэн байгаа гэхдээ энэ ямар ч хатнаснаас нь төрсөн бэ энэ бол амгаан хааны л ач хүү бас л мэдээчэрэг хаан болыйг их гартгийн гартс байхгүй шүү дээ газар байхгүй шүү дээ би хаан болохгүйх газар байхгүй шүү дээ эн чимээс алтан үргэн л арын хүн биштэй тий харин тэгээд нэг вектортэгээ ингээд чи нэг төрөвчийн дугуй дээр нэг харуултда шүү дээ нэг байр байрандаа зогсооггүй шүү дээ ингээд тойроод харуултж байгаа байхгүй ингээд биийн дээр баггаар ойртож байгаа юм нэг байр дээр зогсоол энэ харваад энэ харваад гэсэн юм бол байхгүй айл болох л биийн дээр ам амд үлтхийн тултал биийн дээр харуултж байгаа тухайн үеийн монголын ноцтовчондэр Бихтер өвдөх сөгдчод таанар намайг ингээд харуул хавч гэдэг юм уу тийм ээ таанар одоо намайг яагаад ингэж гадуурхнаа гэж нууц төвчондэр бичигдсэн тийм бүрт чөний арман дээр энэ хоёрыг байлдулсан байдаг байхгүй мөрт чондэр яагаадгүйл японы эн түүхчин эна яс ширэгийн судалгаан дээр бихтер цагтаа тэгж аамир тийм ээ эркеэт дээрэнгүү тийм байсан хүн гийгэн тэл нэг яг цагаат тулаад байлтах болоод ирэх гэж гулхинд бууга сууцсан гэж байхгүй энэ бас байлтал ястаа зүгээр өнгөрөхгүй зүгээр өнгөрөхгүй л хүн байсан. Аа харин яг уу нэг эргэцүүл байдаг. Энэ хоёр юм өсө багтаа ингэдэг нэг нэгалаг тун болцсон болол энэ вектор нь ямар амир өсөлдөгч болох байсан болоо гэж бас тийм. Одоо тийм ээ судлаач нарын тоонд бас нэг тий эргэцүүл бас гардгийн. За ингэдэ яаж вэ? Дайрлаа. Тэгэд гүнгтөө морин төврөг он ингэдэг гарахд бүр энэ юн дээр байгаа. Энэ Рашидаттин гэдэг чинь өөрөө том персийн судлаач юм. Перси одоо захирдсан Газан хаан гэдэг чинь Илхаан Илхааныудмын хүн байхгүй юу Чингиз хааны хүлээгүүгийн одоо Газан хаан одоо хүлээгүү хаан Аргун хаан Газан хаан гэж явж байгаа штеп Чингиз хааны удмын хүн өөрийн шадартаа хилж эсвэл ингэж ин шадартаага үнэнч шадартаага нийлж ягаад ингэж нөгөө Чингиз хааны удмын хүнээс сонсож байгаа ч гэдэм үү Рашид аддийн өөрө тэмдэглэл хөтөлсөн байгаа энэ Рашид аддийн бичсэн тийм ээ гэхдээ Рашид Атины судалгаан дээр бол ул... шивээ одоо ингээд тэм мөчр ингэж тавьжгаад билгүүтэй хасар эдэр харуултахад бэлдэж байгаа юм. За тэгэхээр тайч удах хүч ирээд тэмүүжийн ахыга өгөө. Бусд нь бидэнд хэрэггүй э гэж хэлдэг. Э энүүд тэмүүжин 15 16 орчим насны байсан болоо да гэж одоо түүхэндээ ингээд тэмдэглэж байгаа юм. Биктриг харахтаа 11 настай байсан гэдэг. Одоохийн Ацувагийн судалгаан дээр энэ хүүхд 15 та байх та харвсан гэдэг. Тим биз? Тим жоохондоо харвч уу? Арай жоохон том болчихсон байхдаа харвч уу гэдэг нь. Ямар ч л өссөн энэ хүүхэд бол 11-15 насны хооронд төвчгэй байгаад бэктригээ харвсан. Тэр үед л бас төлөвшсөн. Гэхдээ би нэг юм хэлээд тхи. Хүн альж төлөвшөж байгаа гэс нэг тийм буруу ойлголт өгж магадгүй. Нэ бэктригээ харвж хасраад юм уу чинь төлөвшчихв юм шигтэй. Үгүй. Бүр маш их зовлон донд бүр аргаа барсан шийдвэр гаргаж инштэй тэгжээч хүн төлөвшөж байгаамаа гэдгийг бас цаад утхаар зүг ойлгоороо тэмцэж юм чинь эн чин тэмцэж инштэй тийм ээ тэрнээс биш оо хүн хара хүн харвч хан бол ингээл энэ хүүхд төлөвшөж исэн гэсэн ойлголт байхгүй чинь илэрхийл яг нүдэн дээр нь илэрхийлэгдэж байгаа зүйл нь цаагуура тэр хүүхдийн сэтгэл санаа бүр ийм шийдвэр гаргатлаа гэдгийг чинь яаж юм тэгж төлөвшсөн л байгаа аа за харин тэр лев гуми левийн хар томог гэдэг том бүтэлдэр энэ вектор хоп зүүдэг байсан mm -hmm. очиж нэг хоолунд иддэг бас очиж ховолж исэн гэдгийг лев николаевич гумилев гаргасан байгаа оршин судлаач гумилевийн төр хар томог төр байгаа би бүр номынч үзүүлж исэн эн чинь яа ч бас л нөгөө нөгөө талаар нь гумилев судлаж исэн гумилев ч гэсэн тэр үед байгаагүй гэхдээ гумилевийн судалгаа бол маш сайн байдаг гэдэг нь орсын артүм ч гэсэн өөрсдөө ч өнөөдөр өөрсдөд батлна түүхч болгон судлаач болгон өөр өөрөөр нь тайлбарлаж байгаа. Ямарчлээсэн ийм ийм юм туусны хүчэнд энэ хүний төлөвшөл явгдчихсан гэж бас. Тийм. Тайбар гарч байгаа. Тэм биз? Тэгэхээр эн чи их олон талын одоо их сурвалжуудаас бүрдэж байгаа ойлголт болж байгаа шүү дээ. Аа. Аа би өөрөө яг хөө нэг тэр зүвжигчлж тэр харуулж марвч дуу аруулж байгаа эффект н эффект гэдэг бол яах вэ зүгээр бол нэг миний нэг тийм онцлог юм л да яах вэ хүнд өөрийнхөө уянсан судалсан мэдлэгээ хөргөх мянган арга л байгаа тий яах вэ аль аль нэг арга янз янзын аргыг хүмүүс эзэмшсэн болвол тийм э хэрэгэлдэг бол би бол яах вэ Яан <laughs> энэ зинх аргыг нь хэрэглээл явж байгаа нэг судлаач гүн шүү. Энийгээ бас хэлээ. Тэрнээс шиг өөрөө нэг ал би те шүхкаас харвал тэр дуу мөөрүүлсэн штеп. <laughs> Тэрэн дээр бас яах вэ би шөмжлгийг авнаа. Би шөмжлгийг авна. Алийн болхон дэгж одоо махт болно гэж хашаарсан байх уу? Хүн бас мэдэжэрэг шөмжлөн штеп. Шөмжлгийг би хүлээж авнаа. Гэхдээ яг тиймэрхүү туллдаанууд боссон байх мааглалтай шүү гэсэн байдлаар би басна. Одоо тэгж <laughs> Оにかく хагас живчихсэн байгаар гаргасан шүү. Бас энэ дээр хүлцэл өччихвэна. Тэр манай үзэгчтэй алхацсан баг. Бас алхацгаа. Ягхон тяг таалагдаагүй нь уур нь хүрээд намайг уучлаарай. Ягхон таалагдсан цаашаа ярь ярьчихсан баг. За ямар ч байсан энэ яаж in? Одоо Тэмүүч ахыгаа гаргаж өгөө. Бусд нь хэрэггүй ээ гэж тайчууд орилсэн баг. За тийм гот нь Тэмүүч нь цухтаасан цаашаа та энэ дээс та астра соригталтай юм болтой. Тэ. Ингээ цаашаа зохтдахтай бүр шууруур орсон байгаа. Бүр гүн одоо за яг шугуу гэхін цаашаа бүр гүн одоо хөвчрүүч гэдэг юм уу. Их хөвчрүүр орсон байгаа. Би тэмүттэй. Тэ. Тішээгээ орсон байгаа. За шугуу бол энтегт байгаа шүү дээ. Тайг бол хөвсгөл Сибэрт байгаа. А Монголд бол их хөвч байгаа. Тэ мэ яг одоо тэмүүчний байгаа гэдэг чинь хинти нуруу хаваара их хөвч байгаа. Их хөвчрүү тэмүүч бол цухтаас тайчууд гараа дэрэн гутна барьчаа гээд бүсэлсэн байдаг. Одоо тэмүүчний гараа дэрэн гутна барьчаа гэдэг. Тэгээд ер нь бас ингэад тайчууд нэвтрэн орч чадаагүй болохоор одоо би одоо ер нь хоол унд асах гад буцсан. Тэрч замд нь гүүнд эмээл нуусан гэж түүхэнд ч их гэсэн байгаа. Олмон тасраагүй байхад хөмлөдгөн зүгөрсэн. Тэгэхэр олон тасрааг байхад хөмлөдөг яга зүгээрэд үгүй лээ. Тэнгэр ятах гэж балоо гэж бодоод буцсан байтээ. Энэ 3 хонсон тий. Тий. Таагаад 3 хоноос заа балигаар гарах гэсэн чинь замд нь гинжин чинээ цагаан чолоо таарлцсан гэд өгөө. Тий. Тэгэхэр тэнгэр ятах гэж балоо гэд одоо буцсан гэд одоо нууст авчан дээр бас байгаа. Бас мөн энэ судалгаа энэ актимч нацэгт орж ин Чингис хааны эксэний судалгааны бүтээлүүдээр бол байгаа. За тэгээд ингээд бүр дахиад нэг 3 хонсон. За одоо энээс тэлж чадахгүй нэгэд. Ингээ 3 3 9 хонсон. Тий. Ингээч нэргүй өөхөхээр нэргүй өөхөхээр гарэ. Нэргүй өөхөх гэж их гоё хэлэхгүй байт шүү дээ энэ ч гарч ирж. Нэргүй өөхөх гэдэг чинь тэр хүүхдийн амнаас гарч штэ. Энэ 15 настай хүүхдийн амнаас гарч штэ. Би ингээч нэргүй өөхөхээр. Тэр тухайн хүүхдийн сэтгэлгээний төв шин ямар хэмжээнд байна. Тэр тал таар нь бас нэг эрэхцүүлж бодох ёстой. Mm. Ингээ гараад ирэхэд тайчуд барьж авсан. За тэгээ тайчуд барьж аваад мэдээж яг өөрийг нь одоо дөнгөлсөн, модоор дөнгөлсөн. Тэгээд ингээд дөнгөлөөд ингээд одоо айл болохноор хийсүүлээд яваасан. Цаагуура яагаад ингэж айл болохноор ингэж хийсүүлж яваа юм бэ гэдэг чинь бас одоо яаж юм? А булханы ухсаа энэ муу нусга байнд ийм байдалтай байгаа та нар одоо хара гэсэн тийм таргуудагийн бодлого байж болно. Тэмүүчний тэгж их ууцсан бол тийм байж болно. Ямар ч байсан таргууда ямар ч байсан гэж айл болохноор хийсүүлээд хоолны шавхруугаар хооллуулад айл ууханд хонуулаад явуу гэсэн тийм юм бол байдаг. За тэгэд ян зэн зэн тэр одоо зарим усууд хэлдэйм л да. Өчлөөр чилүүгэн ч чэдө байсан юм уу байгаа юм уу гэж ярьдгийн. Гэхдээ энэ бол уран сайхны дүр. Тэр тодоо гэдэг ч юм байсан юм уу үгүй мүү? Энэ бол зүгээр бас л уран зохиолын дур. Тухайн үед яг тийм хүмүүс байсан ч вэж болно үгүй ч үгүй болно. Гэхдээ тэр бол альптоодыг төлөөлөх тиймэрхүү юм бол байгаа. Ямар ч байсан. Харин таргуудаа бол за энэ бол Эсвэхэ баатарын хүү ингэж яваа шүү. Таанус энэ төр ирээдүуд одоо тэмүүч ингээд байгаа хүн чинь юм байх гээд ингэдэг. Тэгэд за тэмүүч. За хин ирээдүүд таа ам болохыг чишээ одоо ирэх шаарж байгаа үү зтэй. Тэм болохот зэрэг чи нада дагаар ор гэж хэлсэн байгаа. Аа. Богод Батрын түүхэн дээр, Богод Батрын биеэр дайсан түүхтэр. Аа нөгөөх нь Рашид Адины түүхэнд орхож зэрэг миний өмнө сүгдөөд тийм ээ. Чамаас хилө өчтөн хөн алгаа гэж хэлгийлсэн байгаа. Рашид Адины бүтээл дээр бол ингэж хэлсэн байтий. Аа нуус төвчөн дээр бол зүгээр за айл айл болохноор явуул гэсэн байгаа. Энэ талт талын судалгаа л байгаа шүү дээ. Тий. Тэгэхэд Тэмүүчний нэг үг байгаа ога мартж үнсээ галтсан таанар намайг алсуулалаа би хэрхэвч чиний өмнө сөхдөггүй гэсэн байгаа тэгэхээр тэмүүжин ингэж хийсэн бол цаа таргуу байн зоргийг нь мохох маягийн юм хийсэн байж та өөдөөс нь хийсэн бил ч тарах гэсэн чинь тэгэхээр яаж вэ би чамайг алж болно аасан ч чиний наад ярддаг зангич ддарч ялнаа гэж бас битсэн бэди а нөгөө төхн чамайг алхаарэ эртвэнаа гэж бас битсэн байгаа талтаас нэгэж одоо судалгаагаа гаргаж ярьж байна шүү дээ. Цаагаар бол сэтгэл зүйндэн явж гин. Тэгэхээр таргуудаа ховд тэр өөргөн дагаад ирсэн нэг хүмүүс байгаа. Хэсэг бүлэг хүмүүс байгаа шүү дээ. Одоо Есүхгийн альбтууд байсан. Тэгэд эднийн хувьд Есүхэ баатарчийн үхэл тийм ч хол биш. Аа тэгээд энэ тэмүүжин хүн 90-д хүрслээ. Одоо тэгээд яах вэ? Одоо тэгээд яах вэ? тэг бид нэг их нөхрөд байгаад ах юм уу эсвэл энэ нөхөр ингэчлээ бид нэр ирэж буцх юм уу гэд ийм асар их айц дунд таргуутай байсан юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр mm -hmm. энэ хүн чинь зүгээр нэг алаад устгаад хайчихын оронд үнэхэр есүхэйгийн бараг дарссан одоо тэр есүхэйгийн өвлж байгаа энэ хүүхдийг би ингээд бүөр ингээд дөнгөлөөд ингээд явуулж гин одоо та нар Жиг хаана хөлийн звшөөч ийнө гэдэг л ийм сэтгэл зүйн тоглолт хийгээд байна шүү дээ тий. Тийм тийм болсон. Уу тэр тухайн хүний бас одоо буруу зүгээр одоо яриад яах вэ? Тухайн хүний гаргаж байгаа шийдвэр зөв шүү дээ. Тэр үйдээ. Тий. Таргууда өөригөө зөвлөм хийж байгаа гэж бодож байгаа шүү. Хөлийн звшээрүүлэх гэдэлээ шүү дээ тийм ээ. Тий. Уу энэ ч тэгээ шүү дээ ер ньлаа өөрөө эрэх мэдлээ яаж алдахыг хүсэх юм бэ? Улан Батгаал Улан Батх ийл гэж бодно энэ зөвөрө хүнэл араа шин тэрнээс биш тэр нэг амар муухан хүн байсан манаатлын хүн бол энэ сайн хүн байсан гэсэн сэтгэлгээ одоо энийг яаж жоохон болох хэрэгтэй вэ түр тухайн үед байсан өрсөлдөгч болох нэг нь эсрэг тал болох нь бас зүгээр ойлох хэрэгтэй байнаа тэг их чинь бүгд муухан хүмүүс шүү бас төлөвийн төлөө амдлын төлөө оронд нь өрөө байсан бол яах вэ тийм л юм хийх л байсан биз бүр тэрнээс илүү даваа дуулан хийч магтдаггүй үгүйд ихтэй харин бол алчаагүй шүү эн чинь бас их биш энэ хүн чинь бас нэг улан алуурч юм биш зүгээр ер нь жоохон зориг мохоох юм хийж байгаа болохоос шүү цагаура юу хийж байгаага бас мэдээд байгаа хүн шүү дээ гадна аймаг сүржин дугуураал ингэж байгаа боловч дотроо бас л имээж л байгаа. Гэхдээ энэг болохгүй гэдгийг бас өөрөө ч бас анхаарч л байсан байх. Алуул багдan л алах байсан шүү дээ. Тий. Амархан байсан таргуудад бол. Алуул багдan л алах байсан шүү дээ. Гэхдээ яваа яа чи зүгээр хүмүүсийн сэтгэл санааг л одоо одоо тий өөрчлөе өөртөө шин болохыг хүсэн таргуудагийн одоо тухайн үеийн пиар гэх юм уу та тийм л юмс. Би таргуудаг буруудахгүй зөвтгөх чгүй. Гэхдээ тухайн үед хийх юм ал хийсэн л хүм. Энэ талараа одоо энэ Рашид Адигийн маш сайн судалсан Гүмилев их сайн судалсан бага. Тэр Ясуш Широ Иное бол нэлээд сайн бүр нарийн гаргасан байдийн тэгж их сэтгэл гаргаж судалснуу тийм их материал уху. Ер нь одоо манай Монголын хамаг түүхийн тайванд байгаа шүү. Мм бас шулуухан яли. Бүх үнэн түүх чинь Тайванд байгаа. Тэгэхээр энэ Хеттийн судлаач нар бол илүү сайн судалсан, илүү сайн бичсэн байгаа биз. Харин хитрхээ их тим гой өнг оруулж, өнг алгалулж уянгалах сайхан тайлбарсан энэ түүхэ бичсөн бол одоо инжинаш. Хөх судрыг уншихад бүр бүр юу бүр зург сэтгэлд одоо толгой дотор ер нь одоо өнг гэрэл солонгороод болчихо байгаал байдаг. Бүх сударч нь өөрөө нэг тийм тэй аймаг тийм хүнийг тгийж ингэ тийм махтанд дуусан тийм бүтээл мүнд тий. Гэхдээ л энэний цаана их хааны түүх бас байж л байгаа. Тухайн үед манчин бал юм чи ناش тийм аягаар бичиж хаанаа тгийж махтаж ойлгуулах гэж ботсон байх. Уугасхгүй шүү дээ. Тий. Маш олон талын судалгаануудад энэ чи мөргөлдөж байгаа шүү. Тин биз? Тий. За ингээд нэг өдр яаж ийн. Ата тар таргуудагийн албад чолон дагуулж ирээд энэ манай гэр байгаамаа. Чоон одр манай гэрт хонох юм байна. Би чиний харин дөнгийг суллая гэд. Дөнгийг султаг. Тэгэхэд аав нь хараад Исүхэ баатарыг уу одоо ингэчих жоох гэжтэй. Тот ч одоо аавын сорхон шар гэж байгаа штэ. Чолуун одоо чимбай чолуун гэдэг хоёр хүүтэй. Чолуун тэгж одоо гэтээ оруулаад ирэхэд Исүхэ баатар хүүнийг хадаан гэдэг жоох охонд үүтэй. Тэгээд дөнггийг нь сулллаж а одоо амраагаад тэгээ хоол цай хатаан дүүгээрээ бас өгүүлжсэн. Тэр чин бас л өрөвчээсэн хүмүүс бас байсан л байна. Тий. Тэгэхээр эндээс их бас сонин ажиглалт бас явагдж байна. Яг төрүүч нисэнтэй адилхан. Үнэхээр шууд Есүхэй баатарын үр удмийг устгачих юм бол тархуудаа өөрөө ард тумн дундаа маш нэрүнд муутай байсан болох것도 ხэрэггүй заавал сэтгэл ихтэй биш. Ингээд эн чи эвьи аргаар хүлен зөвшөөрөх гээл яваад бащ. Тэг. Би шууд алагвэ. Энд чи юм татаарод шті. Яахлаэр өсгө баатар хүмүүсийг би алж ийдгийн. Тэг. Тэ мэ. Тэглэх. Тэгтээ үнэхээр эн чи амг отог нэгтэй. За өсгө баатар өгцөн. Одоо миний цаг. Тэгтээ шууд алчвал эн чи ингээд иргэн тоний аймагуд бүгд хараад байж байгаа шті. Одоо таархуудаа яах нь вэ? Үгүй нэстэ шууд 80% хүмүүс хүмүүс алчлаа шті гэвэл. Хэдийгэр Хорлогдож өгсөн ч гэсэн аавыг нь хин бэ гэдгийг таргуудаа мэдхийн цагур мэдчихэгээ. Аавтань олон жил бас мөр зэрэгсэж байлдаж явсан үний нэгэнд таргуудаа багтааш өнийесхэ баатарын нөлөөчийн гээд тархсан байгаа шүү. Тийм аав нь ямар хүмбэ. Бас мөн энэ хүүхдийн аавыг хан нөмір нөөлөкт өөрөө яаж авч та тэр чин тэнэг биш л юм чи март. Мартхгүй. Мэдчил байгаа. Гэхдээ яг хөө мэдээж хэрэг удирдах чинь байр сууранд яхад үгүй гэхгүй л гэж авсан байц. Нэгэн эмхтэй Тэмүүжинийг өрөвдөд зах буулганд нь эсхийж ир гэж хийж өгсөн гэж бас битсэн байдгийг түүхэнд ингээд холгоод байгаа болохоор нэгэн эмхтэй гэж хэлж байгаа шүү тайчуудын нэгэн эмхтэй тэмүүчний гэрте хонолсон тэр өдөр тэмүүчнийг өрөвдөд тэмүүчэнд хоол цай чань өгөөд тэгээд нэг одоо эсхий зөөлөвч хийж өгсөн гэж түүхэнд бүрт тэгж битсэн байгаа актимч насгдорч байгаа хүртэл ингээд бас яасан байгаа би одоо энэ номын дээр бас нэг байгаал да энэ Чингсааны цаддаг гэдэг. Эн дээр их олон судалгааны тал талаас нь бас харуулсан байгаа. Эн дээр тэгж бас битсэн байгаа. Үүл итгэгч нар маань тийм ээ. Бас энэ номыг бас нэг үзэж болноо тийм ээ. Тэгж би бас нэг хэлмээр бай. Судлал, билегийн судалгаа. Тийм, бизнес судалгааны материалууд маань бас байгаа шүү тийм ээ. Тэрнээс би хааж д нь одоо нэг жигвч хийж байгааг би хараагул. Хас бишвэр би зөв би хараагул. Би одоо тэр үт чи яаж би байхгүй шүү тийм ээ. За ингээд нэг Харин ингэж уулгаад ингэж өсгсөн. Одоо бишээ өсгсөн гэжтэй ингээ гيطэй байлгчаад маргааш өглөө дахиад зах боолгыг нь тавьчаад. Тэгээд ингээд яваад гүссэн байдаг. Одоо өөр ингээд айлуудаар эсүүлээд. Тэгээд нэг өдөр тайчууд найрлж яадаг. Тэгжэтэл за энэ найрын дараа тийм юмч нэг алнаа гэж солонгошийн судлаач хэлсэн бэ. Одооноо таргуудаа тэгж хэлсэн гэж бичсэн байгаа. Гэтэл энэ найр урмыг энэ одоо тээ нөгөө бүр харгалж байгаа хүнэл өрччихж байгаа шүү дээ. Тэг. Таайн сайхан найр болчихно гэж байж л байна гэж бодсон гээд. Ягхон Солонгосын судлаач за энэ бүх айлаар хэсэж дууснаа дараа тэмүүчнийг аална гэж таргууда хэлсэн гэж түүхэнд үтсэн байгаа. Аа. Гэтэл ноос төвчөн дэр аа мөн энэ рашеттад тэний судрын чуулган дэр атамалик живэнийн судалгаан дэр бас ингээд арайч таргууда аална гэж бас бичиггүй байгаа. Тэ мэ? Тал талаас нь л харья л та. Энэ судалгаа л энэ ч төөхөн баримт л юм чинь. Харин нэг жаал хүүгэр мануссан байт. Нөгөө жаал хүүгин нөгөө найрлчייס ус ууд чинь бүгд эрихтаад тасра тасраад ойтсон л юм байна. Дүүгэнд бол тэгэж бишгцэн би хараагүй. Тэгдэ. Нөгөө жаал хүүгин цохиж унахчаад тэмүүч нь цохдсон баг. Тэгэд голын усанд ороод дээшийг ингээ гидрэг ингээ ингээ хөвдсөн л байна л та. Тэгэд нөгөө жаал хүн сэрчиад тэмүүчнийг алдчихлаа гэд хашгирсан тал тал тишийг ингээ тэмүүчнийг хайсан. Дунтун хаалтдим бэ. Зах буулгатай хүн. Тэр хол гүүрний муу явган хүн штэ. Холдоогүй цаа гэд. Яг тэгж яхтана. Сартаа шүн болцсон байдаг. Тэгсэн чинь сорхон шар өөрөө нолод харчиж байгаа. Нүтэндээ галтаа, нүүрэндээ цогтооч чи ямар хтаа ууцрас таач ут чам татаарахдаг ачэ гэж бичсэн байгаа. Цахын шарай тэгж хэлсэн гэж. Чи сайн нуугд би чамаг зааж өгөхгүй. Олов ууг. Оссонгөө. Аа энэ харанхуйшын хаа холдов гэж дөнгтөө хүн. Тэм болохоор зэрэг цөмөөрөө ирсэн газар луга буцаж нэг сайхан явцад. Тэгээд одоо болохгүй бол маргааш шааё гэд. Тэрэнд чинь лээ өглөө өвгчлүүлё. Тэрэнд чин одоо зүгтөх морьч байхгүй ч тийм л гисэн. Ингээд явсан чин тэмүүжин цааша сорхон шар буцчих яриад би чамаг зааж өгвэй ээж дүүнэр луга яваа гэж хэлсэн баг. Тэгэхэд заа Би явган үсгэн яаж зогтаах юм бэ? Би ингэдэл чинь одоо тайч ууд гацдаг ч байгаад тэр дөнгөт байгаа. Яадаж дөнгнөөсөөч салахгүй байв. Би явган хаашаач явахгүй. Тэгэхээр ч хөлд үүжлэх унаагүй гэдэг. Тэгэад сорхон шарых айраг бүлдэг чимээгэр гэдэг. А зарим номдоор болохоор цэгээ бүлдэг чимээгэр гэж байгаа. Тэ мэ? Шүнжингөө бүлдэг. Тэ тэр чимээгэр нь алдчихлаа. Би чамаа ячトゥугөө явагсан чи чи яагаад яваагүй юм бэ гэсэн чи надад унаа өгөөч гэж гуйсан байдаг тэгээд гот нь чолон аваа бүргэд шоу булчмараас зүгтгэдэг ботрууш шургаж ордого бот түүнийг хамгаалдаг бусуу харин бид нэрээс тусмыш гуйгаад ирэхэд бид түүнийг яаж барьж өгөх үлээгээд аавыгаа зэмлэнгүү хэлвэгэд одоо тэр төв өндөр ичсэн байгаа тийм тэгэд зах буулгыг нь одоо галт түлээд тэмүүчник одоо шүн baina маргаш одоо тий уур гигээрхэр явчих гэдэг үлөө жоохон хоол унд цайгаар дайла тэгээд нэг тэлэ хурга алж өгсөн гэж ярьж байгаа юм дүүгэн дэр бүр тэгэж битсэн байгаа тэлэ хурга алж өгсөн хөхөөртэй айраг тавьж өгсөн гэдэм тэгээд нэг гүү барьж өгсөн сүргэсээ тий хул гүү хулагч гүү үлөө тэгээд барьж өгөөд нэг ном хоёр сум өгсөн а тай яваад ингэж тэмүүчник бүгдийг сэрхээсэн юм чиг билүү яваасан байт. За харин тэрнээс өмнө л яг хэвтэ нөгөөг бас ингэж нуугдсан байхад за энэ хүмүүс ингэж одоо нуугаад бас дотороо нуугаад байгаа болов гэхдээ та нар дөнгөдөө хайгаад олохгүй байноугэд тэгээд нөгөө таргууда хүмүүсээр айл болгоноор ингэж хийсүүлсэн байгаа. Тэхэд тэмүүчник нуухын тулд унгас ноосонд хийсэн байдаг. А тэгэд сэлэмдэл ингээл хайгаал ингээл явж байгаа штеп саа хаа хамтлаа яер манад байхчихгүй ч гэдэмүү темирхөө байдлаар тэгээд ийм хар халуунд хэн юм амьд хүнийг ноо сонгосон дотор байлгаж ийд юм бэ та нар саа хаа гэж сорхон шар хийчихсэн гэж бас дүүхэн дрос битсэн байгаа ямар ч л байсан бол хааж тийм э ямар ч л байсан хааж сорхон шар нь бол нууж ингээд хайгаад бүтэл за энэ ч алгаа цаашаа явъя гээд ингээ явсныхан дараа бас өөрийг нь тэгж цухтаалахсан гэж түүхэндэ ингэж гарч ирж байгаа. За ингээд ээж дүүдэрэ очсон. Mm -hmm. Тэгэд одоо нөгөөдөл чинь бурхан халдууны өвөр хөрөлхүү дотор урсах сингүр гаرخныгэд ч одоо цэнхрийн гол гэж байгаа. Mm -hmm. Хар зөрхний хөх нуур гэдэг газарлуу цаашаага нутаглаад тарг зурам идэж амьдэрч агнаж амьдэрчээ гэж бас түүхэнд ингэж гарсан байна. Ингэхэд цаашаа нүүсэн байж тээ. Ингээд ээж дүүнер дээр бурхан алдан дээр очичоод амьд гарсан гэдгээ хилээд ээж дүүнер нь хараад баярлсан гэд. Ингээд явсан байнаа гэдэг. За энэ ташринд бас үзэгчтэй сонирхоулаад хэлэхэд хар зөрхний хөхнөр бол одоо хинти рүү явах замд байдаг. Улаанбаатар их ойрхон. Тэр нь бол 3-4 цагийн датраар яваад хүрчдэг юм гоё байгалийн өвөрмц тогтолцоотой за сингүүр горьх бол ингээд яг хажууд нь ингээд урсч идэг их тийм нагам намгархаг газар. За тэгээд явж үдсэн хүмүүс нь бол мидэх баах. Аа явж үзээгүй хүмүүс нь бол бас гэж зачилж үзээрэ яг энэ дээр ингээд их Чингис хааны багнаас өнгөж исэн гэдэг бас дуутхan зүб болоо. Их тийм үзэсгэлэнтэй газар байт юм бийлээ. Байгалийн тогтолцооны их гоё. Монгол нутагт орсон хүн Монголынхаа сайхан нотгаар ингээд явхад очиж үтсэн хүн болгоо бас нүдэнд нь төсөөлөгдөх байлгүй. Үнэхээр гайхалтай газар юм билэ. За ингээд тайчуудын төтөлхөнөөс ухтаж ирээд бас ингээд хэд хоног байж байтал гэж байгаа байхгүй. 1100 77 он гэдэг чи одоо манай хаан одоо тийм ээ тайчуудад баригдаад тэгж яхад бодог 16 хүрсэн байдаг. 15, 16 хүрсэн байгаад шүү дээ. Тэг тийр авцгаав. Тий. За яг энэ үед л 8 ширгаас алдсан байт. 8 ширг мөрөө алдсан. Одоо яах вэ? 8 ширгийг нөөдөө хэн хулгаас одоо араас нь явган нүцгэн явалтаа биш. Аа яах вэ? Тэгэд ганц нэг оختро хонгор мөр та. Тэрнийг нь бэлгүүтэ удаад анд яваад өгцөн байдаг. Тэгэхээр нөгөөдөлч нь одоо явган дүүлдэж штэ. Харин бэлгүүтэ бол нэг зөндөө олон тарв зур магнасан байдаг. Гэр нар хийх үед хүрэдэж байгаа юм. Тэгээд хасар учраад бэлгүүтэй морьо өгөөдхөө би зөндөө олон ан хийсэн байж таарч морьо 8 шаргаа хулгаад алтчихад байна. Явъя гээд. Түл би явъя гээд. Үгүй би явъя гээд. Тгсэн чинь хэмүүчин би явъя гээд тгсэн байж байгаа. Тэгэр юм байна. Бэлгүүтэй бас ингэ тэгээд хандан дарагдаад байв уу гэдэг нь бас их сонин байна. Би викторин биктрайхнаас юм шүү дээ тэмүүлж байна. Бектриг харуусны дараа ээжтэй зодуулсан штеп. Тий. Загнуулаад. Тэгээд дараад нь аа дараад нь бэлгүүтэдэр очоод бүрийн бүр Рашидад энэ түүхнд ороош. Чамаа ганц урайлан дуудаж уруулах таа гэдэг ахи шин би харвсан. Жи одоо намагдаг. Хэрвээ бектр ах шиг бодол өөрлөөд байгаа бол хасар битгэр чамайг хизээл бол хизээшүү гэж бэлгүүтэд хэлсэн байдаг. Энэ бол Рашидад энэ түүхэнд гарсан баг. А бэлгүүтээ бол өөрөө бас нэг тиймч хар буруу сансан тийм хүүхд бол байгаагүй. Номхон даруу хүүхдэр байгаа шүү. Хүүхдэрэ байгаа шүү. Нэг 13-та хасар бэлгүүтөө ерч нэг 13-та 12, 13-та л байгаа. Тэмүүч нэг 15-та ч гэдэмүү. 16-та л байгаа. Тухайн үедээ. Ингууд тон тоо их ээжигээ хараад байжээ, гэрээ хараад байжээ. Би яваад ирэй гэдэг. Ингээд Тэмүүч нэг 8 шаргаахын хань онос явсан байдэг. Тэгэд замда тал хэр бөөст айгүйх адуута нэг айлын ачуудны хүүхд гүсээч. Замбаноо. Наам шарга мөр хараагүй з. Наран ургах цагт үүгээр туугаад явсанда дөрөв хүн байнууда туусан байгаа. Би наам шарга алдчихад явчихнаа гэд. Чиний наад мөр чин адууны холгачтыг хөөдөгч мөр бас биш бай нада билчээр дээр тавьчих. Би чамда морь оги гэдэг. Тэнгөт нь чи яагаад над тусалж байгаа юм бэ гэж зовж яваа нөхөртөө туслана гэдэг чинь тал нутгийн яс биш үлээ. Тэгэт ч сайн сайн ханд чи мөнгөнд явна. Би чам туслая гэж хэлсэн байгаа. Тэгэхэр энэ шууд ингээд туслая гэдэг ярьж байна штэ. Би бол Исух Хотрийн хүү. Намааг тэмүүжин гэдэг чамаа хин гэдэг вэ гэхдээ би нахуу баяны хүү. Намааг боорч гэдэг ингээ борчтой анх талцж байна. Тий. Чи надтай одоо явиг үз авэч ч татгалзахгүй гэсэн. Зүгээрээ. Хэлэхгүй ч явь. Гүсээ хаас өөр хийх юмгүй надад харин даалан боллоо гэж хэлсэн байтгай. Тэгээд энэ одоо энэ түүхэн дээр бас байгаа л да. Тэмүүчний оخت ор хонгор морийг ахт өөрийнхөө те бичээр дэ тавиад орог шанхур морио Тэмүүч дунуулсан. Өөрө хурдан ухаа мөрөө унаад хамт явсан гэдэг бахаа. Өөрөө одоо мөринг. Тэгээд энэ хоёр чинь баг 3 хоног яВДдаг бахаа. Эний үед бас нэг юм болтгинь. Боорч энэ да. Хойло төрчих юм болов. Нэг энэ үертэй их усийг гаталсны дараа дахиад нэг ус гараад их. Нэг уул таваг тавчгаар дахаад нэг таваа гараад их. Хойлоо ерн зөм мөрджин өггүй юу. Хайр арай төрчихөөг баг гэж сод учрахгүй. Тэгэхэд боорч уулыг өндөр гэж бити хараанда. Наоиг давхуусуу. Усыг үихтэй гэж бити бод. Гатлыг гэвэл гатлах биш үү гэж хійж байгаа юм. Энэ бол нос төвч энэ гээд гасан байна. Тэр би энэ дээр яг юу илэрхийлэх гэв би нэг юм ойлгох гэдэг. Тухайн үеийн 15, 16 настай хүүхдүүд боорч ийм үзэл бодолтой байсан нүү. Эсвэл боорч ийм үзэл бодолтой байв. Яг гоо нүүдэлчин амьдрал гэдэг чинь маш их хүнд хүч өр амьдрал. Яагачгүй эрт багасаал хонь хорго тугал эргүүлээл тийм ээ. Яагачгүй эрт амьдрал төр гараад бие даацсан тохиолдол их бий. Энэ бол нүүдэлчийн амьдрал шүү дээ. Хойл одоо хөдөө орон нутгаар ингээд явх юм бол хизээ хизээний сайхан аавын чээжүүд морины нуруунд дээр тамхи байгуулал байж л гэдэг үстэй. Хизээ хизээний сайхан аавын чээжүүд ч тийм дүр чинь. Тал нутгийн амьдрал хүнийг тийм омголн болгож өсгөд юм. ونوгийн бидний нүдээр ахын бол бүр ямар санда тийм ээ миний одоо бар зөвхөн нэг наадмар нэг юм болсон шүү дээ хэдэн жил мөр үнжин гэж асууж шүү дээ унааны хөөхтл чинь жоохоо хөөтлоога шүү дээ насаар амар үнжин даа гэж өөдөөс нь хариулд нь шүү дээ тийч энэ тэр хөөхтийн хүмүүжлэн тим юм уу эцэг ихэн тим хүмүүжлөгд байгаа юм уу эсвэл тал нутгийн амьдрал хүнийг ингэж одоо тим иршүүд их хурдан болгож ийнө нөгөө талаар нь одоо сул талаар нь хэлээ нэлхаар нөтлүүлчихэд байгаа юм болов Яг л маш олон талын юм болж штеп. Олон талын л хариулт одоо ингээд энэ яг яагаад ингээд энэ хүүхд яагаад ийм болов гэдэг талдар. Тэр боорчжилж штеп. Уулыг өндөр гэж бичээ хар, давыг ийвэл давна. Усыг үертэ гэж бич юм бод. Гатлыг ийвэл гатлана гэж хийдэг. Боорчл ийм хөө боталта хүүхд байсан нь юу? Эсвэл тэр үеийн бүх 15, 16 настай хүүхдүүд ийм боталта байсан нь. За өнөөдрийн хамтран ажиллагч Зангаа ТВ-ийн энэгүй Маш сошлотой одоо энэ хүү түүхэн дугаарыг ивэн тэтгэж байгаа байгуул бол Зангиа B2B. За, Зангиа B2B бол Монголын хамгийн том байгууллагуудын хоорондох альва одоо бизнесийн одоо харилцаг нэг гүүр болсон мянган гаруй бүртгэлтэй байгуул хэд. Тэгэхээр зэрэг жишээ нь бидтер Хятад бол шинэ Алибаба гэдэг багт тийм америкт Amazon гэдэг байдаг. Тэгэхээр ингээд но хоо хом биш байгууллагууд шинэ бөө хэмжигний цаас авах хэрэгтэй бол эсвэл одоо их тооны хар принтер авах хэрэгтэй бол гэхдээ ингэж юу ч гэдэг нь те байгууллагын хоолд нь холбож байгаас ийм сайхан юм хөшлөгөө өвцөлдөг ийм сайхан платформ байнаа за ингэдэ өнөөдөр бидний үйл ажиллагаа ивентт гэсэн зөнгө бид биийн хамт олонд баярлаа ажилтнаа амжилт хүсье тэгэхээр нэг талаараа энэ чинь хав байны ганц өгт тээ тээ гац у э маш их атал их яман дондоо та байгаа өсөж байгаа шүү дээ. За яг тэр хааны ордон модноо байг. Тэгэхдээ нөгөөдөлд Тэмүүжин чи өөр болгон аим гарах гэж явж байгаа хөхгүй. Тэгэхээр энэ хоёрын нөгөө бас асуудал хандж байгаа сэтгэлгээ нь ондоогойз. Тэмүүжин болх лээ. Аа. За яаж ч энэг шийдэдэг таг. А яг түүлэн чинь баг сайн алуулчих шахлаа. Арай гэж аимгарлаа. Аа. Ингээл юу ч үгүй. Ингээл ядгав юм шүү дээ. Аа. Нах баяны хөл яах вэ? Ямар ч бол өндрөөш. Ямар ч бол суурьтээ биш. Шоот гарна. За яг тийм л байгаа. Ингээд тэр хоёр одоо мороо ингээд цаашгаа 8 шаргаа мороо хаагад өвсний налууг шимжин гэдэй. Аа. Ингээд явсан гэж. Одоо тэр чинь Одоо харахад бол майн метинуудад одоо читерэнүүд одоо харахуу харахгүй бүмд яг адуучин адууга нэхэе явж байхдаа мөр мүшгэн шүү дээ. Бүү шинүүгээр адууны мөрөө те. Туурай мөрөөний юм байна. Ийм байна гэж ингээл явсан. Яг ингээл тэр өчнө өвсний налууг даган явсан гэж ярьж байгаа. Ингээд нарт тал хоёр тэгш хэрхэд гэж хэлдэ. Нарт тал хоёр тэгш хэрхэд гэж байгаа хөхгүй. 8 шаргаат байгаа очиж олж харсан байна. гэж одоо түхэнтэдсэн байна нарны гэрл уул ташж одоо гэж шв уха хурдан мороо өнөж хамт яваад тийм ээ нарны гэрл уул ташж байхад нэг хүрэ дээр хүчлсэн гэж түүхэнд бас байгаахгүй тэгэд за энэ хүмүүс чинь одоо ийм байна одоо нарны гэрл уул тассан одоо бүрий болчих учраас нар жаргах гад байна тэгэхээр хойлоо нар жаргах гоори гад уха авье гэдэг нэг нар жаргах гоори аа хуу гэж очоод төргөөл ингээ тийг ахтааваад явчих واخхой цаад болтол ихэвчлэн юун дээр юм чи бэ хулгайч гэхэд борч хэн хулгайч илээ бид нар адууны эзэд байнаа мордийн эзэд байна бидний араас бүүн ихэхтэн гэж хэлээд давсан байгаа дунднараас нөгөөд бүл нөхөөж байгаа штэ нөхөөж байгаа борч адуу хурдхан шиг тийм ээ аваад зүхтжээ араас харвжина би харуултыя гэдээ биш тим үн чин чи адуугаа аваад яваа би харуултыгч борч шилдэх тэгэхэд Тэмүүжин надаас болж чи ирэх дүүгээ чи аваад яв би харуултыг гэж байгаа юм. За зарим түүхийн номд ингэж явж харанхуу болжсэн болохоор араас нөгөө хулгайч нар нь нэхэ байгаад байлаад орхицсан байгаа. Бүр зарим түүхийн номнэр өөр аймгийнхан авцсан байсан ч гэж мэрьж байгаа. Аа харин юундэр бүрт чөний түүхтэр тэмүүжин борчид цутаалгах чад бусаж ирч байлцсан гэж. Араас нэрж байгаа дөрөв хүнтэй байлцсан гэж. Тэр байлдааныг бол тэр бүрт чондөр бол ино яс шир аюул сангав. Эхний хүн давхаад харуухад морьтойго холтож байгаа шүү дээ. Чи морин дээр байлдж байгаа. Нөгөөдүүл нь бас ягаад зүгээр юу гэж маяг зүгээр өхчөв гэж бас шийдтсэн уулгаад байсан ч юм биш. Улмартаа бас нумсамтаа. Тийм. Тэгвэл хоёр 15 16 орчим насны хоёр жулдра байнд аваад явахаар бас одоо юм аир юуч биш гэж ботсон ч байж болно. Ингээд яраснож байгаа. Холтлоо харуухад сүрж ирсэн эхний хүнийг харвсан гэж байгаа. Mm. Дараагийн хүн өчрөөд слем гаргаад одоо тэмүүчнийг одоо цавчих mm. e нь байна шүү дээ. Имэлэн дээр хевтэч хэфтич... дээгүүрээ гаргачаад тэгэд слем яваад mm. өгснөй дараа буцаж босхото зүүн гараараа одоо баруун -гару хавр горуу харвсан байна. Mm. Дараагийн хүн хүрээд ирэхэд шууд үсрээд өнкрөөд өмкэрэуд... морносоо унаад ноцолтоод нөгөөтгч хутгасан гэж одоо бүр энэ яс ясшрээ юм ину... айгүй сайн битсэн бэлээ. Ингэж хутгасан. Тэгэд дараагийн үн хөр ирэхэд сумар харахад холдоод зөрүүлэг тутагшидсан байдаг. Гихмитээр. Тэгэд давкаад борчтгэл өөдөснө төвчдөг. Морд ясан бай борч. Тэр хүн нэг дэ хотлуулцаа чам туслах хэрэгтэй болов уу гэж бодоод тусам хэрэгтэй болов уу гэд би үрээ ирж ингэв. Санаа зовтолгоо одоо тусам хэрэггүй гэд. Одоо болсон. Дээрэмчд ясан бай гэсэн тиймд санаа бики зоо тэдний хай гэд. Би тэгж тэгж байл та тэгэт тэгэт гэж юусэн ярэг байх нь штэ. Тэр энэ Бурч хоний түүхтөр бол яг ингэж байлцсан гэж одоо бичсэн. Аа харин өөр түүхэн дээр тэмэ. Манай Монголын нутагчдын төр болон энэ одоо энэ их хааны талх гэдэг бүтээлд дөрөлтөөр болох зэрэг араас харуулдаал араас нь нөгөөд болно харавал хариуд нь хараад ингэж явж байгаас айндаа нар шингэсэн учраас дээр нь чөлөө хөөлөв билжээ гэж. Ийм олон талаас нь бас ингэ судалгаа гаргасан байгаа шүү. Тэ мэ? Тэр нэг би хамтаас юм шиг шүш шүш гэл ингээдсэн юм бол байхгүй шүү. What in the world? За ингэдэ гэрте хүрээд ирэхэд аав яжник санаа зовсон байдаг. Нахо ба энэ ганц үг ганц үг ардчлаа гэд. Тэгэхэд бүр ээж нь гарч ирээд "Гүй чи чи хэл ам өгөхгүй яагаад алга болчихсон хүн хэлчүүл явуулахгүй гэж бодоод би хэлэхгүй явтсан юма" гэдэг. Зааг. Тэ тэгэхэд би Сүхбаатарын хүү тэмүүжин байнаа гэд. Тэгэхэд миний хүү та хоёр эн цаг мөчөөс эхлэн би өөнийгээ хизээд буурах сайн нөхрөл гэд өөр ингэ гэлсэн байдаг нахуу баян өрөө тэгэд тэмүүч нь бас нэг төлөг төхөөрдж өгөөд гэдэг. Тэгад нэг толомтай аарэг өгөөд бас тарга өгөөд гэдэг билүү бас ингэж хэлсэн байдэг. Ингэд явуулсан гэдэг. Одоо ингэ гээд энэ яаж нэг бол тал нутгийн нөхрөл л гэж яг юу вэ? Тал нутгийн ирчүүд юм. Энэ шодог нөхрөл бие биэндээ үнэнч байх би юин дэ туслах энэ анд гэж яг юу вэ нөхөр гэж юу вэ найз гэж юу вэ танил гэж юу вэ энэ ялгаатай шүү боорчдоо анд бололцсов гэж хэлж штэ <coughs> түүхэнд энэ ч одоо дэлхийг онцлогсон юм харилцаа үүсэж <coughs> байгаа байхгүй юу энэ хоёр чааша яваад маш их зүйлийг бүтээдгийг таага сатар талархан туура ярах холно аа бас нэг юм их онцлмоор яг энэ үед за нахуу баян яагаад ингэдэ ганц сүгэ нэг морь алтцэн тийм хөвгүн ууржирээд за доойдэ шудраг юм болохороо за тус туслыгээд явцсан байх лг үү тийг эгэ дэрс яг гоог өгөө явуулчихсан энд зөвхөн амдал гэдэг зүйлээс гадна эесхэ баатарын бас нэр хүнд давхар явж гин. Тэгэхээр нахуугийн ч бас сонсон л байгаа ш tilt. Энд чинь яг эм харц өхний өхнураас холгоо байгаа хгүй юу? Тийм. Ер нь хэдхэн өдрийн зайтай явх. Яг л нөгөө энэ эсхэ баатарын хаагуур нутгалсан бай байдх уу тийм ээ? Эдний отохын хаагуур ингэдэг амддаг байсан. Ингээл энэ хавийн хүмүүс бол бүгд мэддэг байсан. Эсхөө гэдэг. Тэн дээр гэдэг тий. Тэгээ Адуугай хайхта 3 өдөр яваад олж штэ. 3 өдөр чинь газар холдуулсан байсан. Байх нь Адуугийн. Ярін Адуу уруудлах чинь тийм штэ. Аль болох хол тайвч аж иднэс нь холдуулж байгаа штэ. Адуу уруудулж байгаа. Нөгөө талаараа байгаа. Борч чанд минь. Би чамгуул 8 шарга олждахгүй. Чи шилээд хэдийг авмаран таххгүй юу да гэхэд. Цавчява найзда би тус болсон болохос ш иш ашиг би хайгаагүй би мөр аххгүй боорчо ядч нэг ин ч гсэн авч л да над хизүү байжтэй гэдэхэд нахуу баян тэмүүжин хүмэн энэ талаар дүрэн бүгд манаа адуу манаахаа зөндөө олоо адуута санаа зовтолхгүй харин энэ цагаас хойш бив би нэ бити орхороо сайхан хөрлөрөө гэж хэлсэн байгаад тэр энэ яж би ол цайгаагүй гэж хэлж штэй борч юм сайхан сэтгэлтэй хүү таруу зүгээр тал нутгийн ёсноо. Тал нутгийн нөхрөллөө. Эн дээр ер нь бол их олон зүйлийг бас илэрхийлж байгаа. Тал нутгийн нөхрөл, яг шудраг нөхрөл. Тухайн үеийн нөхрөл нь яг юу вэ? Яг энэ дэр. Гарж ирнэ. Энэ бол 1178 онд одоо болж байгаа юм. Одоо 77 онд 8 шаргаа хахтаалтсан гэд өдоо. Тэгэд борчдоо нөхөрсөн гэж гарч ирж байгаа. Тэг яг л 15 настай байсан минь. Тэг 15 16 тал байсан. За тэгэхээр манай хаа 1178 аوند хитнас өрхөө. 16 нас хүрэх юм шиг. 70 1178 аوند 1178 аوند 62 аوند төрсөн гэж үздэж байгаа. А гítэл а тэмүүчэн бас нөгөө түүхийн номн дээр хэлж байгаа байхгүй. 78 аوند 17 хурсан гэж яриад байгаа юм. 1178 аوند 17 хурсан гэж яриад байгаа. Тэг л дэлхийн түүхэн дэр ишлээсээ хамаарал 1 2 жилийн наан цаа нь болов яах вэ шүү дээ тий наан цаан болоод явчихын тэгэхээр түрүүнийхаар биктриг 11-тээ таалаагүй 14-тээ ч хавцсан байх магадлал өндөрт олчихж байгаа 15-тад ч юм уу яг 1162 гэдэг тоогоо барьж болохгүй шүү дээ 1162 оны 4 дугаар сарын 16-нд мана хаан төрсөн гэж судлаач нар гарч ирж байна шүү дээ тий а гítэл 1158 он төрсөн 1155 он төрсөн гэж А харин ертөнцийн түүхтэр ингэж гарч ирэх бол ямар ч лсэн Чингис хаан 17 хөрсөн. Энэ 17 насндаа гэж хэлж байгаа байхгүй юу? Одоо нэг шин бүр төгөө зүутсэн баг. Ахаа. Шүнжинг. За одоо нэг шуу нутгад таа эргэж ирчихсэн. Тий. Борчиг аваад үрэж ирчихсэн. Гэхдээ борчигээ бас хэрэг болохоор би ч хамаг дууд тусан цагт ирээрээгээд бас үлдээсэн байт. Өөрө ганцаараа явчихсан. Ахаа. Тэгэхэд бүртөө гэж тэрж байгаа. 1178 он. Их хаан 17 хүрсэн гэж. Аа. Бүрт түүхэн дээр ингэж бүр байна. 1178 он. Тэмүүжин 17-оноос хүрлээ. Аа. Иймж гэрсэн байна. Тэгэхээр яг 1162 оноо бас баримтлаад яваад очих болох юм байна. Аа. Яг хагас яг тухай уйд чин бас бид нар өмнөх дугаар дээр ярьж ирсэн. Тэгвэл энэ тоолын өөрөө тагталцаач энэ ондоо байсан. А өнөөдөр бид нэгээд Христтэйс хааших тэгээ одоо 2024 жилиг тоолоод ингээд энэ Ромын календарээр яваад байгаа. Тэг Христ. Георгийн хуанлигаар тийм ээ. Тэгээд ингээд энэ чинь тухайн 800 жилийн өмнөхөр гүйлэхээр энэ чинь тэгээ их сурлжуудасаа хамаарад 100 жилийн наан цаа нь бол. Наан цаад гарч байгаа юм. Тэгэхээр яг тэгэж ярих юм бол Чингис хаан 1162 онд хүшийн чи боруу бодчих би зүг бодчих чи буруу бодчих гэж одоо хэнийг маргытгаа болоо 1162 оносч өмнө байх магадalta болчоод шээ тийм мана ханыг тийм жавхурлал нэрөв бол ер нь бас мана ханыг эгүүсэн ертөнцийн түүхийг сөхөн үзүүл гэдэгтэр маш өөр тааргасан багш 1155 онд энэ хөөг энэ хүн төрсөн гэж аа гэтэл одоо 1158 онд төрсөн гэж дэлхийн түүхийн судлаач нар бас хэлээд байна ялангуяа саундерс бол тэгж гаргасан судлаач холгоонда гаргаж байгаа Тэр энэ их хааны төрсөн маань бас жоохон эргэлцээтэй байгаа шүү. Ямар ч л өсөн 1178 он тэмүүжин 17 өдөр түүхэнд гээд битсэн байна. Аа. За тийхэд өглөө босоход өүлэн их миний хуу Багдаа сүулсэн ахнаа авчрах гээд болохоо болчих байл чи гэдэг. Нобгёртөөгөө санджаага. Тэр чинь яг гертэнд аваач тавцсан баخت нь дуудаулаад аваа яваад гүцсэн юм шүү цаатахч гэсэн бас тэмүүжэн гэж санаж үйлж байгаа. Одоо эрийн цээн дүржийн. Одоо эрийн цээн дүрсэн. Тэгэхээр энэ би хэлсэн чинь гигэн сайхан гигэнлэг насан дээр нь талцуулаад дасгчдаг. Гэхдээ тэр хоёр бол нэг удаагүй баг. Тэгтэл ер нь бол нэлээд дассан байж магадлан дор. Чингис хаан маань өөрөө бүртөтөгөө уулзаагүй 8 жил болсон байх. 9 төд нь яаша тавьчаад 10 та бүрт төр тавьсан шүү дээ. Тийм. Одоо энэ тэгээ уулзаагүй. Ямчласан Чингис хаан 17 нас хүрэхдээ Портөгөөг бие буулгая гэд одоо Хонгариадын отог руу явчихв чинь. Илхөө Баатар таалд өгсөд бас 8 жил болсон байна. Тэгмээ энэ хугацаанд их олон үйл явдал боллоо. Аа нэг сорьсон. Аа нэг амьдрын хязгаар сорилдық тий. Одоо яг нөгөө төлөвшүүлнэ гэдэг үг чинь дөрвс гарч ихнэ штеп. За ингээд м билгүүтэй тэмүүжин өөрөөний дүү билгүүтэйгийн хамт гэдэг. Цэгцэр чихургоо 2-ийн завсар нутаглаж байхад нь хонгорад руу одоо явж байгаа. За. За ингээд энэ дээр хэдүүлээ. Түр завсралаад хаан эцэнтэн мээн одоо бүртгөө олж авахар айд гарч байгаа юм байна. Тэгэхээр яг энэ завсралаад хэдүүлээ дараагийн дугаар дээр үргэлжлүүле мوس зайлхалтай хэсгээр ирлээ. А энэ хугацаанд Есгэ баатар өнгөрснөөс хасагта 8 жилийн датраа их олон сорилыг хаа маань бас давж ийн энийг бид нар бас харлаа. За өнөөдөр нийтлэлээр бидэнтэй хамт байсан судлаач доктор Билгүндэ баярлаа. За тэгэл удахгүй болчих учраас тэр баяртай.